Энэ хуулийг буцаахгүйгээр хойшлуулах саналтай байна. Хилчгийн төр хойшлуулмаар. Ягаад гэвэл шүү энэ суур харилцаанууд нь дандаа өөр хуулиудад байгаа байхгүй юу? Сая одоо магна дарга хэлээд байна шүү дээ. 11 сард 12 сард газрын хууль өргөн барьна гэж байгаа байхгүй юу? Тэр газрын хуулиндаа энэ асуудлуудаа цэгцлэхгүйгээр хот байгуулалтын хуулинд юу ч хийгээд нэмэр байхгүй. Одоо ерөөсөө энэ хот ч болохгүй байгаа юм чинь архитектор ч болоод байгаа юм байхгүй шүү дээ. Нэг л гой зураг гаргадаг, төсөл гаргадаг. Одоо таа санаж байгаа үстэй манай Сүхбаатар дүүргийн 9-р хороо ногоон нуурын хойтолд дахин төлөвлөлтэйгэл анхны дахин төлөвлөлтэйгэл нэхгүй зураг гаргал яасан. Өнөөдөр очиод хардаа. Тэр нөгөө гой төлөвлөлтөөс чи юу ч байхгүй. Яасан? Ягаад гэвэл газрын хууль, хот байгуулалтын хууль 2022-д зөрчсөн. Өөр тэрэн дээр нь нөгөө тогтоомын талбай гэдээ яриад байгаа 70-30-ийн 30 дээр нь тогтоомын талбай байна гэсэн чинь дахиад газар олгосон. Одоо ингээд шоосон шоосон харандаа шиг байшингууд босцсон. Орох газар байхгүй. Тэгвэл чи суур харилцаа нь өөрөө газрын хууль. Газрын хууль дээрээ суурлаад засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэг түүний удирдлагын тухай хууль. За тэрэн дээрээ суурлаад хот байгуулалт хот тосгоны эрх зүйн байдлын тухай хууль. Энэ гурван хууль чинь гарч иржээж энэ хот байгуулалтын асуудлууд чинь цэгцрэх гээд байгаа байхгүй юу? Хот нь юу шийдэх вэ? Тосго нь юу шийдэх вэ? Засаг дарга нь юу шийдэх вэ? Хууль нь хаана, газрын асуудал нь хаана байх юм? Ингээ фундаментаа суур асуудлаа яриагүй байж дээрэс нь ингээд одоо шавардлага хийгээд гой пльтан наагаад ямар ч нэмэр болохгүй. Нэгдүгээр. Хоёрдугаар би Мөнхбаатар сайд Магнасүрэн дарга эдэрт маш тодорхой санал тавьж байна. Энийг одоо хурлын протокол тусгаж оруулаад энэ ажлыг яралтай хийгээч гэж би хүсэл тавьж байна. Одоо Улаанбаатар хотын шин дарга Сумья Базартай Мөнхбаатар сайд онцгой байдлынхантай нийлээд Улаанбаатар хотын энэ бүх байшингуудад нэг бүрчлэн дүн шинжилгээ хиймээр байна. Тэр байшинд гал командын машин очихно уу? Тэр байшинд түргэний тэрэг очихно уу? Энэ хашаанууд нь тэр хүмүүсийг орж гарахт нь садаа болоод байна уу? Тэр гэр хорооллуудын хашаануудад машин явах зай байна уу? Бямба наатаха түр унтраагаад өгчөж байна. Ингээд байшин болгон дээр, хашаа болгон дээр та нар нэг дүгнэлт гаргаатгаа чи. Одоо байна шүү дээ. Энэ Улаанбаатар хотын төвийн хорооллуудад гал гарлаа, гал команд очихгүй байшин маш олон байна шүү. Энийг одоо би бүр их хурлын эндэр дээрээс анхааруулж Мөнхбаатар сайд хотын удирдлага онцгойхонтой нийлээд энэ ажлыг одоо нэг сарын дотор хийгээд бид нарт бүр маш тодорхой дүгнэлт өгөөдхөөрэй. За Сүхбаатар дүүрэгт ийм газруудад ийм хашаа бариад энэ машин руу орохгүй байна. Энийг бид нар ингэж янзлах гэж байна гэд. Өнгөрсөн жил их сургуулийн хойтолд байр шатаад гадна талын нөгөө фасад нь шатаад гал команд очичоод тэр байшиндаа хүрч чадахгүй 3 цаг болсон шүү. 3 цаг. Амар байгаад ерөөс 10 метрийн цаанд зогсоод байдаг баахан хашаа татцсан. Хашааг нь нураач чаддгүй. Тэгээ сүулдэ за боли болигээд хашаа дэгүүр нь нурааж байгаа дэгүүр нь гарч иж гал унтрааж байгаа байхгүй юу. Өчнөө хүний амь нас эрүүл мэндийн асуудал ярьж хахад ингээд ерөөсөө бүгдээрээ харц суусараад эн чинь жинхэнэ утгаараа Мөнхбаатар дарга хот байгуулалтын асуудал чинь энэ шүү дээ. Энэ багхгүй юу? Одоо хотлын гэр хорооллуудад баруун зүүн захын гэр хорооллуудад гал команд түргэний тэрэг очиж чадахгүй өчнөө голдон хашаанууд байна. Энийг бүгдийн нэг бүрчлэн бүр ингээд мэппинг хийгээд зургийг нь гаргаад энийг ингэж янзалж болж байна. За, Нямбаатар гүшүүн. Асуулт асууя.